За өнөөдөр бид суралцсан суралцсан нээлттэй нийтэд зориулсан онлайн хичээлийн 3 дугаар хэсэг болох нейросайенс ба суралцсан гэсэн хичээлийн талаар та бүхэнтэй тайлбарлая. За та бүхэн мэдж байгаа саяхан болтол нь та бид тархиныхаа тухай ялангуяа тархинд суралцсан үйл ажиллагаа хэрхэн явагддаг талаар шинжлэх ухааны үндэслэлтэй мэдлэг хомс байлаа. Тийм учраас тархины талаар түгээмэл юм буруу ойлголтууд бол ихээхэн дэлгэрсэн байлаа. Тухайлбал зүүн тархины, зүүн баруун тархины хөгжилч гэх юм уу. Тарих бол үнд өрхөд бол хоосон байдаг юм. Ийм олон янзын одоо түгээмэл ойлголт, буруу ойлголтууд байдаг. Энэ талаар мэдж байгаа. Харин анагаахын шинжлэх ухааны хөгжлийн явцад мэдрэлийн өвчин, тархины нэмтэл зэргийг бол ихээхэн нарийн судлаж түүнийг анагаах талаар бол их ахиц дэвшил олсон байдаг юм аа. За сүүлийн жилүүдэд орчин үеийн лабораторийн нарийн багц төхөөрөмж бий болсноор үнийн тархинд явагдаж байгаа үйл ажиллагааг таним мэдэж ойлгож авах талаар бол ихээхэн ахис дэвшил гарч байна. Тийм ч учраас дэлхий дахина тарих судлалын томоохон лаборатори судалгааны төвүүдийг байгуулж ажиллуулж тарихынд сурах үйл ажиллагаа хэрхэн явагддаг талаар илүү нарийн мэдлэгийг өдрөөс өдөрт шинээр гаргаж бүтээж байна. Ямар ч байсан өнөөдрийн багшин бол философи сэтгэл судлалын мэдлэгийн зэрэгцээ тарихны тухай мэдлэг эзэмсэн байх зайлшгүй шаардлага тавигдах болж байна. Тарихны үйл ажиллагаа түүнд мэдээлэл эрхэм боловсруулагддаг. Ой тогтоол, богино ба урт хугацааны санах ой, дүрс санах талаар нарийн мэдж байх нь бол багшин сургалтын үйл ажиллагааныхаа өрөөгөөж эрсдэ ишлүүлэх боломжийг нээж өгөх юм аа. За тунгаан бодох хоёр янзын горын буюу төвлөрч тунгаан бодох, сарнич тунгаан бодох талаар ойлголж түүнийг зөв ашиглах, альва зүйлийг хийхээс залхуурч хойш доох бодол санаа хөтлөн зохицуулах аргыг ашиглаж сурах талаар аюутандаа тодорхой мэдлэг өгөх нь сайн өртөнд түргэнэ. Энэ бүх мэдлэгийг таах нь тарихныхаа үйл ажиллагааны талаар ойлголт мэдсэний үндсэн дээр хэрэгжүүлэх боломжтой болно. Түүнээс гадна тарихнд гормонод тухайлбал допамин, эндорфин, серотонин зэрэг олон янзын тайврын тухай тодорхой мэдлэгтэй болсноор тэдгээрийн дэмжлэгтэйгээр үний сэтгэл ханамжийг дээшлүүлэх, оюун ухааныг төвлөрүүлэх, ой тогтоолтыг сайжруулах зэрэг ачаалалтай юм аа. Та бүхэн энэ хичээлээр тархины бүтэц, үйл ажиллагаа болон сурах үйл ажиллагааг эрчимжүүлэхэд тархиа хэрхэн зөв дайцлах талаар дээр дурдсан болон бусад олон арга замын талаар тодорхой мэдлэг олж авах болно. Мөн тархины үйл ажиллагаанд үйл ажиллагааны талаар цаашид өнцгэрүүн судалж өөрийнхөө хичээл заах үйл ажиллагаанд хэрэглэх боломж нэгдэх юм аа. За та бүхэнд амжилт хүсье.